Introduction. Two large Christian empires, the Roman and Byzantine, shared the same destiny. Their messengers of death arrived from across their frontiers. These facts were well known in the 16th century Moscow. That Roman Empire collapsed in 5th century, drained of its resources and exhausted by the long and ultimately unsuccessful resistance to German barbarians. And that 1,000 years later, Byzantine Empire, unable to prevent the advance of various nomadic tribes, similarly succumbed to Ottoman Turks. Moscow was determined to avert fortunes of Rome and Constantinople, and spared no effort to preserve and defend its empire against successive waves of Turkic and Mongol nomads emerging from Eurasian steppe. Of course, Moscow first had to build an empire. Загалмай шиндээ хоёр их гүрэн Ром болон Византын эзэнт гүрний адилхан хувь заяатай байсан. Тэдний мөнхлийн тухай дуу хил хязгаараас нь эхэлсэн бөгөөд 16 дугаар зууны Москвагийн улсад ч гэсэн энэ адилхан үйл явдал байсан. 5 дугаар зууны үеийн мөнхсөн Ромын эзэнт гүрэн Германы бүдүүлэг овг аймагуудтай удаан хугацааны турш амжилтгүй тулдсны эцэст мөнхсөн бол 1000 жилийн дараа Византын эзэнт гүрэн Осман туркуудтай холилдсон олон янзын нүүдэлчин овг аймагуудын довтлохоноос өөрийгөө хамгаалах чадвараа бүрэн алдсан. Харин Москвагийн хувьд Ром, Константинополтой адилхан хувь заяа адилхан азаас орсон боловч Евразийн талаас үүсэн гарч ирж байгаа Турк-Монголчуудын амжилттай довтлогоноос өөрийн эзэнт гүрнээ хамгаалахад ямар ч effort шаардлагагүй. Хүчээ нөөх хэрэггүй байсан. Мэдээж Москва эхлээд эзэнт гүрнээ байгуулсан болохоор. Having emerged on the Slavic lines of Turkic steppe, the history of Russia, like that its predecessors, Kievan Rus, was intimately bound up with the history of its steppe neighbors. While Kievan Rus had quickly and irreversibly succumbed to Mongol invaders, Moscow patiently and successfully labored to prevail over the wild steppe and its nomadic inhabitants. How did Moscow succeed in transforming its dangerous southern frontier into the part of Russian Empire, and the steppe people into imperial subjects that impact the rapidly changing fortunes of various steppe confederations have on Russia, its ideologies and policies and institutions? This book is an inquiry into the history of steppe and its inhabitants and making of Russian Empire in southern and southeastern frontier regions. Туркийн талаас талдах Славийн эднээс үүсснийхээ хувьд Оросын эзэнт гүрний түүх өмнөх Киевийн Оростой адил тал хязгаарын тал дэх хөршүүдтэйгээ нэгт холбоотой байсан. Киевийн Орос Монголын эзэнт гүрний байлдан дагуулд маш хурдан эзлэгдсэн бол Москва харин төвчээртэй амжилттайгаар зэрлэг талын нүүдэлчдийг тогтоон барьж ашиглаж чадсан. Яаж Москва ийм аюултай өмнө талаараа хил нийлсэн ийм аюултай нүүдэлчдийг Оросын эзэнт гүрний нэг хэсэг болгож талын дайчдыг, талын хүмүүсийг Оросын эзэнт гүрний албатууд болгож чадсан юм бэ? Үнэн дээр талын Confederation талын ханилгуудын азыг юу ийм хурдан өөрчилсөн юм бэ? Оросын үдэл санаа, улс төр эсвэл төрийн байгууллагын хүч үү? Энэ номонд энэ асуудлыг хэлсэн.
Most studies of southern frontier focus on Russia's military fortifications and constructions of fort and town, expansion of agricultural settlements, and role of Cossacks. Маш бараг бүх Оросын өмнөд хилийн тухай бараг бүх судалгаа Оросын цэргийн бэхлэлтүүд, хот бэхлэлтийн байгуулалт, хөдөө аж ахуйн суурьшлийн тэлэл болоод казахуудын үүргийг үүрэгт гол анхаарлаа хандуулж судалсан байдаг. By contrast, this book is about Russian government's attitudes toward the peoples across the frontier, its ideologies of expansion, objects and policies in the region, methods of developing tendency, changing perceptions, and colonization of newly vanished people and territories and their eventual incorporation into the imperial domain. Тэр судалгаатай харьцуулж үзвэл энэ зохиол Оросын эзэнт гүрний талын хил хязгаардах хүмүүсийн талаар хандлага болоод бүс нутгийн дэх явуулсан бодлого тэгээд methods of developing tendency үүсэн бий болж байгаа нөхцөл байдлын цаашдын хөгжил болоод perception шинээр Оросын эзэнт гүрэнд дагаж орсон хүмүүс болон нутаг дэвсгэрийг хэрхэн колоничлсан and эдгээр хүмүүсийг хэрхэн эзэнт гүрний харьяат болгосон талаар судлана. It is also, of course, about the natives and their views of Russian government and its policies, their choices between resistance and cooperation, and inevitable profound transformation of their societies under the impact of Russia's imposing pressures. Бас мэдээж энэ номонд тухайн бүс нутагт амьдарч байсан уугуул иргэдийн Оросын эзэнт гүрний засгийн газрын бодлогын талаарх бодол санаа тэдний байлдахуу дагж орох уу гэсэн сонголт хийх болсон шалтгаан тэгээд нийгэм Оросын эзэнт гүрний нөлөөнд ор тэдний нийгмийн байгууллага хэрхэн хувирж өөрчлөгдсөн талаар дурдна. Reader will see that Russia's expansion to the south of east was anything but haphazard, spontaneous and uncontrolled, as it's commonly believed. Уншигчид Оросын эзэнт гүрний тэлэлт өмнө болон зүүн зүгтх тэлэлтийг залхуутай удаан ямар нэгэн удирдлага чиглэлгүй энгийн байсан гэж итгэдэг. Rather, it was deliberate process that varying motives and policies, to be sure, but consistent in objects of expansion and colonization of new regions and peoples. Харин ч тэрнээс илүү Оросын эзэнт гүрний Оросын эзэнт гүрний тэлэлт бол зорилготой, дистаралтай, бодлоготой, колоничлалын шинэ бүс нутаг хүмүүсийг колоничлсан, тэднэрүү тэлсэн юм үйл явц байсан. By the late 18th century, borders of Russian Empire in the south and southeast had become continuous to those of Ottoman, Persian and Chinese empires. 18-р зууны сүүл үеэр Оросын эзэнт гүрний өмнөд болоод зүүн өмнөд хэлбоо тасралтгүйгээр Осман, Перс, Хятадын эзэнт гүрэнтэй залгах болсон. Until that time, Russia was a frontier society par excellence, where porous frontiers and poorly defined political and territorial boundaries served as an invitation to continuous expansion. Тэр болтол Оросын эзэнт хил хязгаардах жишээлбэл poorly ядмагхан тодорхойлогдсон улс төр бүс нутгийн хил хязгаар Оросын эзэнт гүрний тэлэлтийг өрн дуудаж байсан. Between the late 15th and late 17th century, Russia's policies involved from defending its vulnerable steppe frontiers by repulsing nomadic invasion to deliberate aggrandizement and conscious transformations of new territories and subjects. Cultivating new lands and pacifying, settling, converting new subjects to Orthodox Christianity became an imperial raison d'être in the 18th century and Russia's own mission, the civilisatrice. 15-р зууны сүүлээс 18-р зууны сүүлд үе хүртэл Оросын эзэнт гүрний бодлого талын хэлдэг эмзэг дорой хүмүүсийг хамгаалах
мөн тэдний нүүдэлчдийн довтлогооноос сэргийлэх ухамсартайгаар шинэ бүс нутаг хүмүүсийг ухамсартайгаар хувирган нэгтгэх. Тэгээд шинэ газар орныг боловсруулах, төвшөтгэх, тэгээд тохинуулах христийн ортодокс уламжлалт христийн шашинд шинэ албатуудыг элсүүлэх эдгээр үйл явц бол Оросын эзэнт гүрний 18 дугаар зууны соёлжуулах үйл явц мөн оршин тогтнохын үндэс болсон. To be sure, most societies at some point were frontier societies. It was not until the mid-14th century that Europe succeeded in establishing relatively stable borders in Latin Christendom. First, Europe's Christian rulers had to engage defensive measures against Viking raiders from north and Magyar horsemen from southeast. Only later they embarked upon the successful expansion through the establishment of settlements, post-Siedlungen, among the Slavs in the east and reconquista of Iberian Peninsula from Muslims in the southeast. Мэдээж бүх нийгэм бол хөгжил өвчлийнхээ ямар нэг шатанд хил хязгаарын нийгэмлэг байсан. Бүр 14-р зууны сүүл үед хүртэл Европчууд латин загалмай шашинтай латин Европын хил хязгаарыг бий болгох тогтооход чадсан. Эхэндээ Европын загалмайтны төрдөгчд хойд зүгээс ирэх Викингуудын довтлогоо өмнө зүгт Унгарын морин цэргийн дайралтыг дайралтаас хамгаалахад гол хүч анхаарлаа тавьж байсан бол харин сүүлдээ хамгаалалт суурьсан бэхлэлт босгох амжилттай хамгаалалт босгож тэлэх амжилттай арга замыг олсон. Үүний дунд бол славчууд, дорн зүгт славчууд Иберийн хойгт муслимчуудаас хамгаалсан ийм хамгаалалтын бэхлэлт босгож эхэлсэн. By the 16th century, Spain, whose existence had been one long crusade, and Moscow, which was rapidly emerging from the obscurity with manifest destiny, its own, had risen as colossi to stand guard on Europe's eastern and western flank against the world of Islam. Spirited by unbridgeable gulf in their interpretations of Christendom, the rulers in both Moscow and Toledo arrogated to themselves a notion of being protectors of all Christians. 16-р зууны сүүл үеэр загалмайтны аян дайны үргэлжлэл болсон Испани болон Москва өөрийнхөө зарлан тогтоосон зүг чиглэлд Европын төв болон баруун жигүүрийг Европын бэг хамгаалсан төв болон баруун жигүүр болж хувирсан. Исламын шашинт ертөнцөөс хамгаалсан тийм ээ. Христийн шашны христийн шашны тайлбараар Москва болон Толедод хаад язгууртнууд өөрсдийгөө христийн ертөнцийн хамгаалагч нар гэж зарлана гэж бахархаж эхэлсэн. Two imperial ideologies portrayed their respective empires as defenders of Christian civilization and later as missionaries bearing light to non-Christians. Ингээ хоёр эзэнт гүрэн бол христийн соёл иргэншлийн хамгаалагчид дараа нь загалмайн бус хүмүүст шашинтай хүмүүсийн харанхуй оюунд гэрэл гэгээг хасаагч missionaries болсон.
In the complex and substantial way, identifies that both Moscow and Spain were shaped by their encounter with Muslim world. While Moscow's southern frontier was more than an ideological divide between Christianity and Islam, it is also a separated the sedentary population from nomadic one and the agricultural activity from pastoral herding and sovereign state under one monarch from the tribal confederation with weak central authority. Харьцуулж үзэх юм бол Москва болон Испани хоёулаа исламын ертөнцид тулгарсан учраас бий болсон. Гэхдээ Москвагийн өмнөд хил бол исламын шишин болоод завлман шишин гэсэн үдэл санааны хуваагдлаас илүү ямар нэгэн зүйл байсан. Энэ нь ялангуяа энэ бас нүүдэлчин хүмүүс тэдний бэлчээр ашиглаж нүүдлэн аж төрөх хөдөө аж ахуйн хэлбэрээс суурьшин ашиглах хэлбэрийн хоорондын зааг мөн тусгаар тогтносон улс болоод нэг эзэн хаантай тусгаар тогтносон улсаас улсыг төвлөрсөн захиргаа султай нүүдэлчин овг аймагуудын холбооноос заагласан гэдгээрээ онцлогтой байсан. Situated on the eastern fringes of Europe, Moscow faced the world geographically and culturally far removed from the cities of European monarchs and castles of their knights, towns of their merchants, and farming villages of peasants. South and southeast, Moscow across the uncertain divide lay vast expanses of East Eurasian steppe, populated at different times by various nomadic peoples from Scythian and Sarmatian tribes in the 18th century, and Mongol and Turkic people by the time of our story begin in the late 15th century. Европын хамгийн зүүн жигүүрт зүүн захад оршин ороо Москва газар зүйн болон соёлын хувьд Европын хотуудаас тэдний хаад ноёдоос тэдний хүлэг баатруудын цайзаас тэдний Европын худалдаачдын хотуудаас Европын тосгод тариачдын тосгодоос асар хол таслагдж оршиж байсан. Москвагийн зүүн болон зүүн өмнөд хязгаар нь Евразийн талын тодорхойгүй орон зайгаар хуваагдаж олон янзын нүүдэлчин хүмүүс тэнд суурьсан байсан. Үүнд 8 дугаар зууны үеийн Сармат скифүүдээс эхлээд бидний энэ зохиолд хилэлцэх түүх эхлэх Турк Монгол хүмүүсийн цаг үе хүмүүсийн суурьсан цаг үеэс үеийн тухай. Moscow's neighbors in the steppe were mostly Muslim confederations of nomadic tribes whose lifestyle, military organization, economic culture, and religion differed markedly from those of Muscovites. Difference between Moscow and its nomadic neighbors was further accentuated by the fact that latter were Asiatic and thus racially distinct from Europeans, and Russians, however, appear to have been largely opposed to the category of racial identity until the 18th century, when they began to identify themselves more closely with Russia and European civilization. Москвагийн тал нутаг дахь Москвагийн хөршүүд бол ихэвчлэн муслим шишинтэй нүүдэлчин овг аймагуудын холбоо тэдний ялгаатай амьдралын хэв маяг, цэргийн зохион байгуулалт, эдийн засаг, соёл, шашны байдлаараа Москвагаас ялгагддаг бол Москва болоод түүний нүүдэлчин хөршүүд бол сүүлд тодорхой баримтаар
болж тодорхойлох болсончлон Азийн хүмүүс тэдний царай төрх Европчуудаас шал өөр Аз хүмүүс байсан. Оросууд гэхдээ өөрсдийгөө ямар нэг 18 дугаар зууны сүүл үе хүртэл арьс өнгөө арьсаар тодорхойлох, арьсны шалгуураар тодорхойлж байсан. Тиймээс өөрсдийгөө Европ болон Европын соёл иргэншилтэд илүү ойр гэдгээ тодорхойлж эхэлсэн. Traditional Western historiography, which was formed during the heyday of nation-states, deemed the history of steppe peoples to be the no visible significance because nomadic tribes were no state-organized societies. За барууны уламжлалт түүхчлэг nation үндэстэн улсын онол цэцэглэн хөгжиж байсан үед хэлбэрчлэг олсон барууны түүхчлэгийн уламжлалаар талын хүмүүс бол үл үзэгдэх хүмүүс. Тэдний нүүдэлчин холбоодын зохион байгуулалт нь үндэст улс state organized societies улсаас зохион байгуулсан нийгэмлэг биш учраас гэж бодож байсан. The steppe was simply regarded as a non-man's land which separated one state from another. Тал нутаг ерөнхийдөө хэний ч биш нутаг. Нэг улсаас нөгөө улсын хооронд л оршдог эзэнгүй хязгаар гэж анхаарч байсан тийм ойлгож байсан. It is a measure of this remarkable neglect that William McNeill celebrated his Europe's Steppe Frontier. Doesn't contain a single reference to any numerous steppe peoples. За ийм хэмжүүр бол ялангуяа хамгийн тод жишээ бол 1964 онд хэвлэгдсэн Европын тал нутгийн хил хязгаар хэмээх зохиол. Тэгээд энэ зохиолд тал нутгийн хүмүүсийн тухай нэгч ишлэл тайлбар байхгүй. Instead, it leaves the reader with a clear impression that the steppe lands lie vacant and waiting to be divided and settled by Russia. Харин тэрний оронд энэ зохиол бол уншигчдад тал нутаг бол хоосон Оросууд энийг хуваагаад суурьсан гэсэн ойлголтыг төрүүлдэг. Оросууд Habsburg Ottoman Empire Орос Герман Туркууд энэ хуваагаад суурьсан гэсэн ойлголт. As a reader will see, colonization of steppe in the 18th century was not a function of technological innovation and agriculture, as McNeill had argued, but rather a measure of Russia's success in providing security to settled communities from devastating nomadic raids. Уншигч нар мэдээж харахчлан 18 дугаар зууны зуунд тал нутгийг колоничлон эзэлсэн явц бол техникийн дэвшил ололтын үр дүн бус гэж McNeill маргаад харин түүнээс маргаснаас илүүтэй Оросын эзэнт гүрний нүүдэлчдийн довтлогооноос хамгаалсан амжилттай үйл явц гэж. Өөрөөр хэлбэл McNeill тал нутгийг эзлэн авсан үйл явц бол технологийн амжилт дэвшил биш ээ гэж байгаа бол түүнтэй Ходорковский ингэж маргаж байгаа. Оросын эзэнт гүрний нүүдэлчдийн хорт довтлогооноос хамгаалж байгаа үйл явц бол соёл суурьсан нийгмийг хамгаалахад амжилттай амжилт гаргахтай байсан нэг хэмжүүр гэж үзэх хэрэгтэй гэж. Russian historians before 1917 had paid considerable attention to its issues of Steppe Frontier, but theirs was black and white picture of Russia's affirmed right and duty to expand boundaries of Christianity and civilization.
1917 оноос өмнөх Оросын түүхчид тал нутгийн хил хязгаарын хязгаарыг маш их анхаарч судалсан байсан. Гэхдээ тэдний бодол санаанд бол Оросын энэ нь хар цагаанаар харагддаг. Яагаад гэвэл загалмайн шашин загалмайн соёл иргэншлийг хамгаалах, үүнийг тэлэхэд тэлэх үүргээ гүйцэтгэсэн тийм тэлэх эрхтэй гэсэн утгаар хар цагаанаар харагддаг. They present detailed story of Moscow's struggle against Mongol domination and later against other. Know this affiliation steppe nomads. За ингээд тэд бол Оросын түүхчид бол Монголын байлдан дагуулын эсрэг Оросууд яаж тэмцсэн талаар нарийн дэлгэрэнгүй бичдэг. Харин талын хүмүүсийн талаар хэлж байна. Consequently, Russia's expansion in the south was seen as a natural process intended to curb procurements and nogai raids and colonize newly conquered lands. Because these lands were contiguous, Russian historians and public in general made no clear distinction between conquest and colonization. In fact, the notion of conquest became subsumed by the notion of colonization, which was presumed to be interest of Russian Empire and by extension by all imperial subjects. Үр дүнд нь Оросын өмнөд хил хязгаардаг тэглэлт бол байгалийн нөөц баялагч чиглэсэн. Тэгээд Кримийн болон Ногойн татаруудын довтлогоноос тогтоож шинэ газар нутгийг колончлоход чиглэсэн. Ийм үйл явдсан. Гэхдээ учир нь эдгээр газар бол Оросын түүхчдийн хувьд болоод олон нийтийн бодол санаанд ямар ч байлдан эзлэлт түрэн эзлэлт болоод колончлол суурьшин эзлэх хоёрын ялгааны талаар ямар нэгэн санаа бодол байхгүй. Үнэн дээр түрж эзлэх санаа бол колончлон суурьшин эзлэх арга дээр үндэслэн. Үүнд бол Оросын эзэнт гүрний сонирхол суурилсан юм үйл явц. It was this prevailing nationalist view by early Soviet historians were instructed to reject and reverse. Тэгээд Оросын ихэнх үеийн зөвлөлтийн түүхчнэр бол энэ талаар бичгийг хориглосон, татгалзах хэрэгтэй гэж анхааруулсан байсан. After 1917, colonization and colonial policies became negative concepts, condemning in the one breed sweep of previous and imperial regime and its policies toward national and religious minorities. Throughout 1920 and 30s, reference to the colonial policies of Tsarist regime proliferated, but it was not the time of serious academic studies, as Soviet leadership had other priorities. 1917 оноос хойш колончлох буюу суурьшиж эзлэх суурьших бодлогын талаар ямар нэгэн бодлогын бол сөрөг ойлголт болж хувирсан. Яг гэвэл Оросын эзэнт гүрний задран унсан Оросын эзэнт гүрний өмнөх эзэнт гүрнийг санагдуулж байгаа. Тэгээд үүний үндэсний болоод шашны цөөнхийн талаар явуулсан бодлогыг сануулж байгаа учраас 1930-аад оны үеэс эхлээд суурьшин эзлэх цайрын бодлогын талаар арай өөрөөр анзаарах болсон. Гэхдээ энэ бол тийм өргөн хэмжээний академик судалгаа байгаагүй. Харин зөвлөлтийн удирдагч нарын харах өнцөг болж хувирсан. Fostering a separate national consciousness and sense of historical injustice among the non-Russian people in the Soviet Union was typical of the 1930s, but the outbreak of World War II, new demands of patriotic unity required consolidation of the country's diverse population. The notion of Russian Empire as a prison of people was slowly de-emphasized.
in its stead of Soviet ideological machine, began to stress Russia's civilizing role and introduced the notion of fraternal friendship among people of USSR, led by Great Russian people. By early 1990s, an unbreakable union of republic proved to be anything but sudden demise of Soviet Union along national lines put national and ethnic and religious identities at the center of renewal historical inquiry and constrained by Soviet ideological dogma. Result was fragmented representation of a historical process and each interest group claiming its own separate, highly politicized and national past. За үндэсний ялгаатай оюун санааг үзүүлэх түүхэн тэгш бус байдлын талаар Орос биш хүмүүсийн зөвлөлт холбоот улсдах Орос биш хүмүүсийн талаар түүхэн тэгш бус байдлын мэдрэмж болоод үндэсний ялгаатай ухамсарын харуулах нь 1930-аад оны үед бол зөвлөлтөд жирийн явдлаас. Гэхдээ дэлхийн 2 дугаар дайны дараа улсын олон үндэстнүүдийг эвлэлдэн нэгдүүлэх шаардлага бий болсон учраас зөвлөлт Оросын эзэнт гүрэн болвол ард түмний хүмүүсийн шорон байсан гэсэн үзэл санааг дурдахыг хориглосон. Үүний оронд харин зөвлөлтийн үзэл сурталын машин бол үзэл сурталын хөдөлгүүр бол Оросын эзэнт гүрний Орос хүмүүсээр удирдуулсан зөвлөлт социалист бүгд найрамд холбоот улсын ард иргэдийн ахан дүүсийн харилцаа холбоог танилцуулсан Оросуудын соёлжуулах үүргийг онцолсон ийм бодол санааг түгээн дэлгэрүүлж сурталчилж эхэлсэн. Харин 1990 оноос хойш зөвлөлтийн задаршгүй эзэнт гүрэн бүгд найрамд улсууд зөвлөлт гинтийн задарлаас усаатан үндэстэн шашны ялгаагаа асуудлын гол тавьсан. Маш тэгээд зөвлөлтийн үзэл санааны номлолыг шүүмжилсэн олон төрлийн асуулт, олон төрлийн хилцүүлэг бий болсон. Үүний үр дүнд түүхийн болоод сонирхлын бүлгүүдийн өөрийнхөө ялгаатай байдал улс төрийн болоод төрийгэ улс төржүүлсэн үндэсний өнгөрсөн үеэ иргэн сансан тийм хилцүүлэг олон талаар өрнөж байгаа. While nationalist and ideological concerns of Russian Soviet historiography may explain the absence of systematic study of Southern frontier, Russian and Soviet historians did explore various aspects of steppe history. За зөвлөлт холбоот улсын Оросын түүх бичлэгдэх үзэл санааны ойлголт магадгүй өмнөд хилийн талаар дистаратай судалгаа хийгээгүй байж болох ч гэсэн зөвлөлтийн болоод Оросын түүхчид тал нутгийн түүхийн олон янзын ойлголтыг нээн олж судалсан. In 19th century, at the time when some Russian writers and composers such as Alexander Pushkin and Alexander Borodin began to romanize nomads and their past, most historians continued to dwell on the traumatic experience of Mongol conquest and its impact on Russia's destiny. За 19-р зууны сүүл зууны үед зөвлөлтийн зарим зохиолчид бичээчид тухайлбал Александр Пушкин, Александр Бородин нүүдэлчд болоод тэдний түүхийг романтик болоод аимшиг романтик болгож харуулж эхэлсэн. Харин бүх түүхчид Монголын эзэнт гүрний байлдан дагуулал болоод Оросын хувь заяанд тэдний үзүүлсэн нөлөөг
аимшиг болгон үзүүлж эхэлсэн. Although historians' interpretation of Mongol period often serve to validate contemporary views of Russia's present and future, net result was the publication of hundreds of valuable documents concerning the history of Russia's relation with the steppe people. Хэдийгээр Монголын цаг үеийн талаар Оросын түүхчдийн тайлбар ихэвчлэн Оросын одоо болон ирээдүйн харах үзэл санааг баталгаажуулж байгаа ч гэсэн маш олон зуун бот түүхэн бичиг баримт Оросын түүх болоод тал нутгийн хүмүүсийн талаар түүхэн сурвалж судруудыг нийтлсэн. Soviet historians continued this tradition and assembling thousands of documents into volumes tended to illustrate history of Russia's relation with other people. За зөвлөлтийн түүхчид ч гэсэн зөвлөлтийн Оросын түүх болоод олон янзын хүмүүстэй харилцсан талаар дүр төсөөллийг бүтээсэн олон мянган баримт материалыг хэд хэдэн цуврал бот болгон нийтэлж ирсэн. There's numerous published collections together with unpublished materials from the central and regional archives that serve as a documentary base of this book. За энэ хэвлэгдсэн эдгээр зохиолууд болоод төвд болоод орон нутгуудад байгаа хэвлэгдсэн хэвлэгдсэн бучиг зохиолууд энэ зохиолын энэ номын үндсэн үндэслэл баримтуулсан. This book spans 300 years of history during the European steppe from the Don River west of Lake Balkhash in the east was transformed from the distant frontier into the integral part of Russian Empire. За энэ номд бол Евразийн талын талд Дооны ижил мөрнөөс Балхаш нуур зүүн зүгт Балхаш нууранд хүрсэн асар өргөн удам нутаг дэвсгэрийн 300 жилийн түүхийг дурдахаас гадна Оросын эзэнт гүрний бүрэлдэхүүн хэсэг болж орсон явцыг тайлбарлана. The story begins in the late 15th century when the demise of Golden Horde turned Muscovite into rapidly expanding frontier site. За түүх Алтан ордны эзэнт гүрэн дунд Москвагийн улс маш хүчтэйгээр хүчрэгжин гарч ирсэн түүхээр эхэлж by the late 18th century, Russia's huge territorial acquisition in south and east had made it one of the largest empires in the world. За тэгээ 19-р зууны үед Оросын эзэнт гүрэн зүүн болон өмнөд хэсэгтээ асар их газар нутгийг эзлэн авснаар дэлхий дээр хамгийн өргөн удам эзэнт гүрэн болсон түүхээр үргэлжлэнэ. Chapter 1 argues the conflict between Russian state, the steppe societies was an intractable frontier antagonism deeply integrated in the fundamental structures and compatibilities of two entities. To the extent that rapid activity underpinned the foundation of steppe societies, Moscow survived and prosperity demanded an end of endemic guerrilla warfare along its southern frontier. Chapter underlines the difference between two societies by discussing political and economic military organization among the indigenous peoples and its role, religion, ideology, Moscow's relation with peoples of steppe. За нэгдүгээр бүлэгт би Оросын эзэнт гүрний түүх болоод юуны талын нийгэмлүүдтэй харилцсан зөрчилтэй харилцаа түүний дотоод шалтгаан талын одоо нийгэмлүүд үүсэн бий болдог учир шалтгаан болоод түүний Москватай хийсэн өрсөлдөөн гэх мэт тэгээд эцэд төгсгөлгүй дайн тулдаан Оросын тулдаан зэргийг судалж тайлбарлана. Хоёрдугаар бүлэгтээ discuss the mutual structural macro conceptions of which characterize the relationship between Russian government and its steppe neighbors. Оросын эзэнт гүрэн болоод түүний талд нутагдах хөршүүдийн
харилцаанд олон ойлголтуудыг тодорхойлно хоёрдугаар бүлэгтээ. Moscow considers all newly encountered peoples to be Tsar subjects and demanded their oath of allegiance, surrender the hostage, and payment of tax, while promising the return rewards and annuities. However, the steppe people who perceived their relationship with Russia through their own political cultural system, terms, engagement looked remarkably different. Russia was only one of several regional powers with whom they chose to sign an advantageous peace treaty, in return for which Moscow agreed to deliver presents and payments. This chapter discusses each of the above concepts and argues that Russian government's policies in southern borderlands were also functional of contested vocabularies and identities that Russia would finally succeed in imposing on peoples in landscape of the region. За дөрвөн олон ойлголтуудад бол aliens, oath of aliens буюу андгаал өргөх, бууж өгөх, татвар төлөх, болоод шагнал урамшуулал авах гэх мэт ойлголтууд мөн тал нутгийн хүмүүсийн улс төр соёлын тогтолцоо гэх мэт зүйлсийг судлан хэлсэн. 3 дугаар бүлэгт presents chronological narrative Russia's continuing expansion into its steppe. Chapter 4 discuss the history of Moscow's relationship with successors of Golden Horde, Crimean, Kazan, Astrakhan Khanates, as well as the Novais throughout the 16th century. Chapter 4 addresses the history of Russian relationship with newly encountered people in Lower Volga Basin, North Caucasus, Kazakh steppe in the following centuries. 3-4 дугаар бүлэгт Оросын эзэнт гүрэн Алтан ордны залгамжлагч Крим, Казан, Астраханы хаан тустай хэрхэн харилцсан, 16 дугаар зууны туршид Ногайнчуудтай хэрхэн харилцсан зэргийг хэлсэн. Харин 4 дугаар бүлэгтээ Оросын эзэнт гүрний гүрэн Волга мөрний цутгалд тулгарсан олон үндэстнүүд Хойд Кавказ, Казах хүмүүсийн талаар дараагийн зуунд бол өрнөсөн үйл явцыг хэлсэн. 5 дугаар бүлэгт chapter examines the patterns of Russian government policy in southern frontier regions which were rapidly evolving into imperial borderland throughout the latter part of the 17th century into the 18th. 5 дугаар бүлэгт Оросын эзэнт гүрний тал нутагт явуулсан 17 дугаар зууны сүүл 18 дугаар зууны ихэнх үеийн бодлогыг хэлсэн. This chapter illustrates how new policies and objects marked a clear shift from previous frontier concepts, which were closely intertwined with legacy of Golden Horde, to more modern and more European concern of settling, colonizing, civilizing, and evangelizing new land. За 5 дугаар бүлэгт Оросын эзэнт гүрний өмнөд хийлгэж гарт явуулсан бодлого түүний өөрчлөлт 17-18 дугаар зууны туршид хэрхэн өөрчлөгдсөн зэргийг хэлсэн мөн Оросын эзэнт гүрний шинэ бодлогын өөрчлөлт түүндх алтан ордон болоод илүү орчин үеийн илүү Европын ойлголт суурьшин эзлэх соёлжуулах болоод Бурхан хэр загалмайн номлолд оруул шинэ нутаг дэвсгэрийг оруулах талаар илүү орчин үеийн ойлголтуудыг хэлсэн. Book is organized along 2 lines: thematic chapter 1-5 and chronological chapter 3-4. The risk of occasional repetition of notwithstanding such approach presents chronological narrative Russian relation with the steppe and at the same time places a symbolic relation into the conceptual and analytical framework. Thematic chapters are intended to provide guidelines through which one can view traditional historical narratives. За бүкийн номын 1-3-5 дугаар бүлэг бол сэдвчилсэн дараалтаа харин 3-4 дугаар бүлэг бол он дараалтын харгалзсан. За тийм учраас зарим талаар адилхан нэр томьёо адилхан үйл явдал гарч болно. In the end, I hope to demonstrate Russia's form. Russia was no less a colonial empire than any other Western European powers, even though Russia's colonial possessions lay not overseas, but within its ever-expanding contiguous front boundaries.
that the empire building process in Russia was as much a product of metropolis and its various ideological expansion as it was a result of interaction between Russia and indigenous societies along its frontiers. And the complexity of economic, political, cultural interaction between these two very different worlds accounted for specific dynamics of Russia's expansion and its eventual transformation from vulnerable frontier society into colonial empire. За төгсгөлд нь би Оросын эзэнт гүрэн бол баруун Европын эзэнт гүрэнтэй адилхан колони эзэнт гүрэн гэдгийг батлахыг хүсэж байна. Хэдийгээр Оросын эзэнт гүрний эзлэн авсан нутаг дэвсгэр далайн чандад оршдоггүй. Тасралтгүй үргэлжлэн буй хил хязгаарын зэрэг нь тэгээд хил хязгаартай залгадаг ч гэсэн эзэнт гүрэн байгуулах үйл явц Оросд эзэнт гүрэн байгуулах үйл явц болвол олон соёлт хотууд болоод олон янзын үзэл санааны тэлэлт тэгээд Оросын эзэнт гүрэнд нэгдэн орсон нутгийн уугуул хүмүүсийн нийгэмлэг тэдний эдийн засаг улс төр соёлын харилцан нэгдэл Оросын эзэнт гүрний тэлэлт хэмээх нэгэн түүхэн үйл явцад хэрхэн энэ хоёр өөр ертөнцийн нэгдэн суурийг олсон талаар үзүүлэхийг хичээнэ.